ингээ санд хуралдаа явуулъя. Эх хуралдаа төгөм. Дулан дөржин дотгосрон гүшүүн. Ханд дэмжээ гэдэг. За. Байнга орооны саналаар ерөнхий сайдыг огцруулах саналыг дэмжиж. За. Гурмын санал хуралдаанд 23 гишүүн оролцсноос 22 гишүүн дэмжсэн байна. 23-оос 22. Их хэзэн жиг санаа төгөм. Сайн мөнгө ямар сайхан гүшүүн. За хитцэн Чингис хааны танхимын 11 гишүүнээс 11 гишүүн дэмжиж байна. Хөрлөөтөр болгондуй гишүү их жанжин дээд Сөхбаатарын танхим. За Сөхбаатар танхимаас 13 гишүүнээс 12 гишүүн дэмжсэн байна. Үндсэн хуулийн танхим. Жамын хуулийн Сөхбаатар. За үндсэн хуулийн танхимд 7 гишүүнээс 6 дэмжиж байна. Эх засаг танхим эрхэм гүшүү Нямагийн хурд. За нэг үгэлчээ дарга энэ сүлд нь тогтоолоо гаргахтаа тэр түрүүн байнгын хороонд тэр Сөхбаатар гүшүүний хэлжсэн томьёолоор гарахгүй бол огцрох огцруулах тухай хоёр чинь өөр ойлголт байгаа шүү гэд тэгж байнгын хороонд томьёолж оруулж байгаа гэж бодож байна. За манай танхимд 9 гүшүүн байна 9 хүн дэмжиж байна. За санал хураалтад 63 гишүүн оролцож 60 гишүүн дэмжиж 95.2% саналаар энэ санал байнгын хорооны санал дэмжиглээ. Ерөнхий сайдыг огцруулах саналыг улсын их хурлын нийт гишүүдийн олонх дэмжсэн тул Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах тухай улсын их хурлын тогтоол батлагдсан тооцлоо. Тогтоолыг үүсгэн танилцуулъя. Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах тухай Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-р хэсгийн 6 дахь залт Монгол Улсын хурлын тухай хуулийн 5 дахь зүйлийн 5 дугаар зүйлийн 5-ын 1-р хэсэг Монгол Улсын хурлын чуулганы хурлаарын 1-р тухай хуулийн 99-р зүйлийн 99-ийн 4-р хэсгийг үндэслэн Монгол Улсын хурлаас тогтоохно. 1. Монгол Улсын ерөнхий сайд Ухнаагийн хөрсөхийг огцорсон тооцсваа. 2. Шинэ ерөнхий сайдыг томлох хүртэл үүрэгт ажиллаа гүйцэтгэж байхыг Монгол Улсын ерөнхий сайд Ухнаагийн хөрсөхөд даалгасваа. 3. Энэ тогтоолыг 2021 оны 1-р сарын 21-ний өдрөөс эхлэн дагаж мөрдсгөө. Тогтоолын эцсийн найруулга дээр саналтай гүшүүн байна уу? Алга байна, эцсийн найруулгыг сонсон тооцол. Тэгээ энэ бол үндсэн хуулийн 43-ийн 2-3-ийн саналтаар огцорсон тооцоо гэж. За ингээд өнөөдрийн нэгдсэн уралдаанаар чуулганаар хэлцэх асуудал дуусан тул чуулга нийт үйл ажиллагаа өндөрлөлийг мэддэг.